Тэгсэн гээд тэгсэн чинь би юм байна. Тэгээ тэр гайгаа л зогсон. Монголын нийт ард түмэндээ шинэ жилийн баярын мэндийг дахин өргөн дэвшүүлье. Ирж буй 2023 онд даян дэлхийд амар амгалан тогтож, даяар Монгол түмэн минь итгэл дүүрэн, сэтгэл хэнэн, үйлс ариун, цог хямар төгс сайхан байхын өлзийтэй сайхан ерөөлийг өргөн дэвшүүлье. Мөнх тэнгэрийн хүчин дор Монгол улс мандан бодох болтугай. Оо. Юу болчихсон бэ? Хүү уучлаарай, найзаа. Салгаж. Уучлаарай. Үгүй, нөгөө тоолдог моолдог байхгүй юм уу? Байхгүй. 12 болсон юм шүү дээ. Харин тий, байхгүй болсон. Хүү, энийг дарах юм уу? Хүү, тоолдог моолдог 1 2 3 3 гэж яагаад ом очих гардаггүй лээ. Эсийг билүү тий. Оо, мөнхийн ерөнхийлөгч. Энэ цуглаан муглаантай болохоор болчихгүй юу? Болчихгүй юу? Яг үнэн. Хүү, чи яаж задлах гээд байна? Энийг ингэж яагаад юу яадаг үсттэй? Бодвол яхан бэ? Үгүй, зүгээр буудвал. Орхихгүй. Жоохон ингэж сэгсэрчээч. Яхан бэ? Амар. Яаж бодвол заваар. Дээш тэрийг цоолчих үү. Ой! Йоо. Ой, за, гоё юм боллоо. Би гэхдээ орилсонгүй шүү дээ, наадах чи орилж хэрэгтэй үстэй. Бол бол болчих. Орхилох юм биш. Юу гэсэн үг юм чи орилж ич энэ чинь. Шин буудулж байгаа юм бол. За. Манай ерөнхийлөгчөөс. За. За, ээж. Миний хүү хэлээ дараа нь ээж тийм ээж. За, хэлчих. Яасан бэ? Шинанда читэл дүүрэн байх болтугай. За, чи өөр байх. 22 оноо үдэж 23 ондоо эрүүл энх улмасаж удаан жаргаж ажил үйлс нь дүүрэн байх болтугай гэж. За, ерөөл. За, ерөөл. Шинэ ондоо юу яалаа малаа эхнэр мэхнэртэй боллоо малаа хэлдэггүй юм чи. Ээж хэлдэггүй юм, манай охин мохинтой ингээд сууж байгаад баярлалаа баярлалаа гэж хэлдэггүй юм уу? Өшөө өөр юм ууж байгаад хэлэхгүй ч биш. Дасаа хийж байгаад уугаад үзэх үү. Жанжин татсан болов уу? Юу ёстой хоёр настар гүнзгий шүү дээ. Өөрөө жоохон хөөрөх нэг үү? Хэлхий баг. Тэгээ чи өөрөө хэлэх үү? Хэлхий юу гэж хэлж идэв? Надад халбага хамтартай байж та. Тэгээ анаа бууз юм болж байгаа юм. Оо, бууз болж байгаа. Бууз хамтартай. Миний хувь Бууз яг болсон. Нээрээ одоо юу юм бэ? Нээрээ одоо энэ шинэ хүргэнтэй болсноо хэлдэг ээж ядчих. Мацаа ч одоо Шинэ ондоо шинэ хүргэнтэй болсон. Тийм, шинэ ондоо шинэ хүргэнтэй болж одоо эрүүл урт насалж удаан жаргаж үр хүүхэдтэй бүгд. Тийм буцаж юм уу? Ас олон шаттай. Манай том хүргэн юу? Юу одоо гэж чи том хүргэн штэ салаарад идэв. Энэ чи манай том хүргэн штэ. Манай том охинтой сууж байгаа том хүргэн. За, отон цэцэг байж. За. Шинэ оны мэнд хүргэе. И та мундар урт насалж удаан жаргаарай. Эрүүл энх байх болтугай. Өө, энэ одоо ингээд орж ирээч та айгу давхарч орж ирээд балалж явчих. За, миний хүүхдүүд шинэ оны сайхан гарав уу? Сайхан сайхан. Тэгэл Юу шүүс нь гож тах юм. Яг л юм. За жоохон үлдээл. За маа үлдээ айлын очиж. За. Айлын очиж идэх юм чи жоохон зай үлдээ. Гурван орой ижээд арсаа очиод болсон. Орой дарсан. Одоо машин барих юм чи би мэдээ. Чи уух юм уу? Би машин барих уу? Би ямар сандаа машин барих гэж бодож байсан. Манай том ургийн юм чинь. Тэгээ эдгээр ахаа биш. Эрхээс болсон мартаа ахаа юм. Тэгээ наа чи хүндрээ зэш одоо. Та нарыг ирэхэд би очино гээд. Тэр юм бай заавал ажил том хүн болоо. Тэгээ та нар яг нөгөө юу нутгаар орон нутгаар адилхан байдаг байж. Тэр том жижигээр ингээд тэгээ эдгээр чи манайхан ер нь тэгээд юу нэг нэг юм аягүй том хүндэлдэг байхгүй. Ах зэрэг хүндлэн нэг аягүй том хүндэлдэг хүмүүс байхгүй. Юу юу. Манай бага хүрэн чинь сараар авах юм биш. Сандаг энэ хоёроос. Бага хүрэн чинь 5 сар. Сандаг 7 чи 11 сар. Тийм биз ээ? 3 2 1. Би 3 2 1 байна. 3 2 1 байна. Сэн бол Тэгээд балараа тэр их юм сүлд ер нь манайхан их хүндэлдэг. Хүнийг ер нь аягүй сайн хүндэлдэг шээ. Би ер нь хүнийг нэг чи гэдэггүй. Юм таама. Та тэрээр өөрөөсөө ямар сандаа манай ангийнхан тэгж аягүй соёлтой юм. Та маа гэж харьцдаг байхгүй. Та тэгээ та тэгээ гэдэг. Йоо энэ нэр аймар манай аав тэгж өсгсөн байхгүй юу? Та нар хүний хүндэлж сур. Таамаа шочж шүү дээ. Тэгээд таны чи чи мэддэг. Манай нутгийн цэцэг чи хүнд гартаа гараа яг л нэг том ах дээр ахтай хүмүүс чинь их бүдүүн юм хааш. Чи мэж харьцаад идэв. Тэгээд энэс нөгөө эгч нь болохоор отгон цэцэн жоох их хичнэ. Багтаа. Ингээд сэлбэлзэл аймар гарна. Ингээд шилбэлзсэн байсан. Би бол нэг эрчүүдтэй ингээд ажиллаж байсан тоохож. Уун цамцтай бүгд идэг гэсэн байна. Ямар сандаа цүнх байж чадахгүй одоо цүнх байж сурчаад. Цүнх байж явж айд айж яваад өссөн юм. Арай суугаад ячаа та цүнхээ аваач гэж ойлгож байгаа. Өө яана нэрээ цүнхтэй явж байгаа. Тэгээд очоод цүнхээ аваач. Сайхан. Ямар сэндээ одоо 60 мар хүрчээ би цүнх мөнх авахгүй араас авчвал яа. Ямар сэндээ цүнх барьж. Манай талаас бол ямар сайн би ч одоо цүнх бариад яахлаа яасан. Аа одоо гудамжинд тавьчихсан тэнэгтээд байгаа чи мэдэл муутай. Яг тэгдэг байхгүй. Аягүй сонин. Би цүнх мөнх барьж одоо л цүнх барьж мэдчихээн. Тэгсээс зоо ингээ өстө нэр зүүн өмч самчил ингээд бүгд идэг хүмүүс чи яг тийм эрсүүд болчихдог юм. Тэгээ дандаа залууч ажилт юм гэж байсан. Гараа яаж таавч явж ирсэн манай талаач ингээд цүнхээ барьж. Аягүй төвтэй ёо энэ гар мар нь өвддөг юм бот. Юу ч гар өвдчихээ тий. Салхитын гонц нөгөө тогооч байсан байхгүй. Аа. Тэгээ өөрийнхөө нөгөө хүмүүс чинь андуурал нөгөө чинь халаад малаад юм чи яагаар халаад юм бэ? Гүн чи нөгөө ингээл нүр амаа хаваад орч нүрс болж авцсан. Мөнхөө ад дураагүй юм тех эргүү тэнэг юмуд нь хувцас авруулаад хар болоо хийчлаа гэх. Ээж энэ аймар андуурч юм. Чи дэл таньж мэдэхгүй ээжийг таньдаг хүмүүс нь гэрлээч аймар. Хүүе сайн уу цэцэрлэг. Би таньдаг хүмүүс ээжийг нь хүү сайн уу гэрлээ юу байна. Амар. Хүмүүсийн нүдэнд аймар адилхан харагддаг. Манай хүмүүсийн нүдэнд шал. Адилхан л даа. Адилхан л байх л. Бас аягүй адилхан байна. Тэгээ хөгжил тусмаа адилхан болсон. За торт үзье. Төсөх үү? Идэх үү? Хийт юм. Баахан юм идчих. Авсалт. Би одоо баахан юм идчих. Айланд очиж юм идэх юм хайш. Би бас нөө айланд очиж юм идэнэ гээд ингээд гоё юу яагаад шээ. Пиц мицээ бэлдээд шээ. Гоё их гоё юм байсан баг. За айл амт унтахаас өмнө газ очиж идрээ. Ээж Ярьч очиж шүгэ хэлчихэ. Би юу яасан шүү ээж. Салат дахиад цуцаад салат буцаад амсуулж байсан. Тэгээ цовын хичээж одоохон гээд Бууцны тавс харин би таарсан юм шүү. А тийм нэг ихтэйгүй хайшаасаа холиог юм мартаагаа. Яг Юу аймар хольсон шүү. Сайн холигдоогүй л юм шиг л байна. Тэ. Зарим нь бага давстай зарим давсгүй нэ. Тийм үү? Тийм бэ. Эгцэн юм бол яг Эгцэн юм бол байхгүй юм. Шингэн л байсан шүү. Тэгэхээр би юу давсын хичээл хутгасан шүү. Юм хийж чадахаа. Гараараа юу яадгүй. Дахиад буудчих. Дахиж бууд биш. Гэтэ. Ингээд тагилцсан чинь гоё. За гарах уу? Юм. Хүнсээ арч. Хүнс мэс гараа ханиад өч. Тийм өстө муухай яриа ханиад байдаг шүү. Сони тэ нодлоо ганц би чи энэ жил хоёр л олчихоор тэ. Энэ жил шүү дээ. 365 хоног. 365 хоног. 365 хоног өнгөрсөн байж таа. Сони энэ тэ. Тэгээ юм хурдан болдог. Манай нэг ар ангаар бүр хичээлтэй. Хоёр хүргэнтэй хинтээ нэг хүргэнтэй заа. Би над энэ оюуг нэг элсэн чихэр идчихтэй гэж жоохон өмчтэй элсэн чихэр идэх дуртагцсан. Даанч тийм байхаа сахар амттай. Шал өөр нөө. Гэхдээ сахар нь холигдоогүй лээ. Ингээд томор байлаа юм. Би ямар сонин гэж та сахар идсэн. Тий.